Завхан аймгийн Досон цэнгэл суманд суугаа Хархан багийн найз баясгаландаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэсэн хүндэтгэд бэлэглэгээс нэгэн зориулан уламжлахаар залгаж байгаа. Найз аюу шаасна гэсэн хүндэтгэл бэлэг мэндчлэгээ. Санаа нийсэн үйлстэй сэтгэл нэгтэй найзаа цартай нартай хорвоо итгэл нэгтэй Байн самбар үн сайхан үдшийн мэндийг хүргэе. Сайхан намарчиж байна уу? Сайхан намарч байна. Сайхан баясгалан мөн үү? Мөн байна. За танд юуны өмнө өнөөдөр ингэн онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндэт сайхан баярт өдөр төрсөн өдрийн төгс төгөлдрөг талуун баярын мэндийг хүргье. За баярлалаа. За гэнтийн бэлэг сэтгэлийн цацал удастаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд минь өнөөдрийн энэ баярт өдөрт тань зориулсан баярын бэлэг мэндчилгээ илгээсэн байна. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. А, таамаглаж байгаа хүн танд минь байна уу? Хүүхдүүд одоо голоос болов. За үгүй байна. Энэ хорвоогийн хамгийн эрхэм бахархал болсон хүний дээдгийгээ найз минь чамдаа нарт ертөнцийн хамгийн сайн сайхан бүхнийг амьдрал гэрвэл хайртай бүхэнд нь хүсч төрсөн өдрийн баярын мэнд хүргье. Наран жаргаж одоо түгнэ. Найз минь чамдаа би шүлэг дэрлэн байна. Тэнгэр нэргэж тэнгис сэргсэн ч бид найзууд хазгаа гიშгээд халдирч унсан ч бид найзууд сормосныхан дэрвэ хангайн уулын сар хазрынх нь манамал шаргал говийн туяа сэтгэлийнх нь хэлбэрэл уудам далын сэвшээ найздаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хархан багийн насан багийн удаан уулзаагүй анд найз минь удахгүй уулзахын ерөөл дэвшүүлэн чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Ходог туйлгаадын үлгийн нутаг болсон Завхан аймгийн Тосон цэнгэл суманд суугаа Хархан багийн анд найз баясгаландаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж насан багийн найз аюу шаас чинь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За баярлалаа. За тэгээд маш ихээр хайртай шүү найздаа бол найзынхаа амьдралд энэ орчлонгийн хамгийн сайхан бүхнийг өрөөж удахгүй уулзахын ерөөл дэвшүүлье. Хайртай шүү насан багийн найз минь гэсэн байна. Тэгээд энэхэн торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдан үлдэрч байна. Хайртай эрхэмлэл найздаа зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчөд сонсъё. За наадтай хайртай шүү. Баярлалаа. Удахгүй ирээрэй гэж хэлье та. За. Сайн сайхан бүхнийг хүсье гэж хэлье. За тэгэлгүй яах вэ? Гинтийн бэлэг байгаа тулгамдаа тус цагаа тулс гой гой өгнүүд нь орж ирэхгүй байна уу? Аа харин тийм байна. Тэгэлгүй яах вэ? Тэгээ мэдээж хайртай найзынхын сэтгэлийн хайрын сайхан үгс дотроо болвол ёстой багтаж ядан байгааг мэдээж найз нь ойлгож байгаа. Тэгээ найзаас нь нэгэн сайхан дууг найзад минь зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Таам нь харин уцаас халгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За За. Найз минь чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Чиний л хажууд өөрийнхөөрөө байж чамтай л хамт галз үрж тэнэгтэж чаддаг. Найзын тухай дуушхлыг уянгалахад чамайгаа л төрүүлж боддог. Сэтгэлд минь багтаж ядсан тэр их мөрөөдлийн тэн талд нь чим нь оршдог. Ийм л эрхэм нандин хүмүн. Эрвийнхээ шиг балчир насандаа бид инээлдэж учирсан. Цээжинд хүнд оргиод уйл цухтаан би найз гэх эрхэм тодголтой чамайгаа л боддог. Амьдралдаа үлдэх олон олон дурсамжийг хамтдаа бүтээнэ. Өөртөө хүсдэг бүх сайн сайхан бүхнээ дээжлэн чамдаа л хүсье. Хайртай шүү хан цэнгэр өршлөнгийн хамгийн сайхан найз чамдаа болон амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсье. Хайртай шүү найздаа. Найз аюу шаас. Санаа нийсэн үйлстэй сэтгэл нэгтэй найзаа цартай нартай хорвоо итгэл нэгтэй найзаа миний сайхан найзуудыг бурхан тэнгэр илгээгээрэй. Асын аяны уухар таад алхаа нэгтэй найзаа алдаж унсан амьдралдаа амьсгаа нэгтэй найзаа миний сайхан найзуудыг бурхан тэнгэр илгээгээрэй. Жаргал зовлон туулхад Заяа нэгтэй найзаа. Зөв рүү та орчлондоо зүрх нэгтэй найзаа. Миний сайхан найзуудыг Бурхан тэнгэр ивээгээрэй. Энийг явахдаа миний найз ирж хаваа зовлон көчдөг юм. Эвэж харилцахдаа миний найз эрен мохсон зоригийг хурцлдаг юм. Дуул цуухтаа миний найз дурсамж хөврөөж чаргал авчирдаг юм. Наргиж хөрөхтөө миний найз нар мандааж сэтгэл цэлимэдэг юм аа. Амжилтаа явахдаа миний найз аз жаргалыг бусдад бэлгэлдэг юм. Уулзсан учрахтаа миний найз уучмын хорвоод гэгээ нэмдэг юм. Ассан гал шиг миний найз амьдрал хөвөрсөн он цаг билээ. Аяа миний журмын насан багын анд найз атгсан шагаа мэт хиймэр яваараа. Найздаа найзынхаа амьдрал гэр бүлд нарт ертөнцийн хамгийн дансаг дэгш жаргал бүхнийг өрөөе. Хайртай шүү найз минь чамдаа. Хан цэнгэр өршлөн дандаа гэрэл цацруулан нэмсэглэр өтөл буурал болтлоо хансан нөхөрлөе. Андын журмыг ариусан Анган ихтэй найзаа. Асар тэнгэрийн удандаач Амьд ихтэй найзаа. Миний сайхан найзуудыг Бурхан тэнгэр ивээгээрэй. Миний сайхан найзуудыг Бурхан тэнгэр ивээгээрэй. Миний сайхан найзуудыг Бурхан тэнгэр ивээгээрэй. Сэлгэд аз жаргал ивэлрүүл энэ ертөнцийн хамгийн дэгш дэлгэр жаргал бүхнийг танд болон таны гэр бүл амьдрал хайртай бүхэнд хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлалаа та баяртай. За баярлалаа. Баяртай. Та нарт ч гэсэн хамгийн сайхан ахмад хүсье. За гэлала. Гэнти сайхан бэлгийг эрхэмлэн найздаа хүндэтгэн зориулсан найзд нь ч бас нарт ертөнцийн нандин эрхэм дүүрэн жаргал бүхнийг амьдрал гэр бүл хайртай бүхэнд нь хүндэтгэн өрөөн хүсье.